Монголын өмнөх боловсрол төслийн хүрээнд Улаанбаатар хотын 8 дүүргийн хэмжээнд цэцэрлэгийн хүртээмж багтаа газруудад Канад модон технологиор нийт 17 цэцэрлэг барихаар анх төлөвлөсөн. За нийт 12 сая ам долларын санхүүжилт бүхий төслийн үр дүнд өнөөдөр Баянгол дүүргийн 100 хүүхэд сургуулийн өмнөх боловсрол эзэмшгээр болж байна. Нодлон энэ 12 19 дэх хороон дээр газар чөлөөлж цэцэрлэг барих асуудлыг улсрын хамтаа хамтарч анх санаачилсан. Тэгээд одоо Дэлхийн банкны одоо төслийн хүрээнд энэ одоо хоёр цэцэрлэгийг барьж байгаа. Өнөөдөр нэг нь ашиглалтанд орж байна. Одоо 21-нд 19 дэх хороон цэцэрлэг ашиглалтанд орно. Манай дүүрэг дээр бол одоо улсын төсөв хөрөнгө оруулалтаар 3 цэцэрлэг, 2 нь одоо баригдаж байна. Нэг нь энэ хавар эхлэх юм. Ингээд үндсэндээ 2015 онд бол улсын төсөв хөрөнгө оруулалтаар Баянгол дүүрэг дээр 150 хүүхдийн хүчин чадалтай 3 цэцэрлэг барьж ашиглалтанд орно. А 2 хуучин цэцэрлэг буун. 2 хуучин цэцэрлэг буулгаад 2 одоо өргөтгөл бүхий шинэ 20 цэцэрлэгийг одоо барих юм. Өнөөдөр нээлттэйсэн 197 дугаар цэцэрлэг нь дөрвөн бүлэг бүхий 100 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай. 2014 оны 12 дугаар сарын 22-ноос хүүхдүүдэд бүртгэн авч үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн байна. 12 дугаар хорооны тухайд сургуулийн өмнө боловсролд хамрагдах 2-5 насны 868 хүүхэд бүртгэл тавьдгийн 154 цэцэрлэгт хамрагдаж чадаагүй байсан бол 197 дугаар цэцэрлэг ашиглалтанд орсноор тус нутаг дэвсгэрийн 106 хүүхэд цэцэрлэгт хамрагдах боломжтой болжээ. Одоо хорооны хэмжээнд цэцэрлэгийн насны хүүхдийн 94.4% нь цэцэрлэгт хамрагдаж байна. Энэ манас цэцэрлэгт бол ерөнхийдөө цэцэрлэгт хамрагдаагүй хүүхдүүд орсон байхгүй. А тэгээд бүх юм шин учраас мэдээж тоглог, дулаахан маш их таатай орчин бүрдсэн байгаа. 100 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг, тэгээд 115 хүүхэд бүртгэлтэй байгаа. Одоо тэгээд дунджаар 105 орчим хүүхэд одоо өдөрт хамрагдаж байгаа. Төслийн зорилтын хүрээнд Улаанбаатар хотын 2600 орчим хүүхэд гэртээ биш 5 дахутай орчин үеийн цэцэрлэгт боловсрол эзэмших боломжоор хангагдах учиртай. За үүнээс гадна цэцэрлэг шинээр байгуулагдах бүрт багш ажилчин, тогооч зэргийн ажлын байр давхар бий болж байгаа. За 197 дугаар цэцэрлэгийн хувьд багш ажилчид нийлсэн нийт 21 ажлын байр шинээр бий болсон байна.